засаж авч явдаг. Энэ өвөг дээдсийн ухаан буюу энэ эрт тул 25 ухаанда суралцхоор бид өөртөөс их цаг нь болцсон байна. Эр ур гурван зөвцөлж аж эр хүн өөрийнхөө мөн чанарыг таних тухайд та түрүү ярьлаа шүү дээ. Тэгэхээр өнөөгийн Монголын эрчүүдийг тэр зэндаан тэр байдалд хүрэхийн тулд эхлээд хүн өөрөө өөрийг олж таних хэрэгтэй болов. Энэ тухайд бас та бас эрчүүдтэй бас өгөөлөл. Эр гэдэг бол сүнсний хүч. Эр гэдэг бол тархины хүч. Ур гэдэг бол энэ бие махбод булчингийн хүч. Энэ гурван хүч чинь нийлжээж Монгол эрчүүд хүчрэв гэсэн. Өнөөдөр их сурвалжуудад бичээд тийш 13 дугаар зууны Монгол эрчүүд бол харин 10-аас 20 хүнтэй тэнцэжсэн нэг хүн. Энэ их юу чинь яадаг юм ганцхан тэр булчингийн хүчээр бүтээгүй шүү дээ. Эр ур гур гэж тэр тархины сүнсний биений гурван хүчээр бүтчихсэн. Тэгэхээр өнөөдөр Монгол эрчүүдэд тархины хүч нь багтгүй байж магтгүй тий. А булчингийн хүч нь байж магтгүй. Тэр сүнсний хүч нь байна. А булчингийн хүч нь байгаа үнд сүнсний тархины хүч нь байна. Ихэнхд нь булчингийн хүч байна. Сүнс тархины хүч байна. Ингэхээр явахгүй байгаа хгүй. Тэгвэл Чингис хааны тэр олон сургаалууд хилж шүү. Улс гэрийн гадаад дайсан бол төр зүрийн дайсан. Түүнийг маш амархан ялж болно. А харин улс гэрийн мөнхийн дайсан бол дотоод дайсан. Дотоод дайсан бол гэгэрлгүй. Гэгэрлгүй хүнийг булаа булхаа боовлхаа гэж улс гэрт үзүүлэх гэм хороор нь гурван ангилна гэдэг. Чингис хааны сургаал дотор Монгол суугаан дотор байна. Гэхдээ түү булаа гэдэг нь ядуучуд. Юу ч байхгүй. Идэхийн тулд хэрэглэхийн тулд ирж хайж явж олж иддэг. Тэрнлүүгээ хамтад улс орны өмнөд зүйл тэр хин булаанууд дээр нь хамаа байхгүй. Ингээд өөдгөн боолгож. Дараагийнх нь дундаж хэсэг. Арай гэж явж хайж ирж олсныгоо хүн хин нэг ирээ булаахад булаалгаад дасцсан. Тэрийг булхаа гэж. Тэр нь бид нар байна өнөөдөр. Хөө их орны минь харийнхан ирээд долларын эзэд ирээд юугийн маань ч булаасан бид нар булаалгаад дасаал сууж байгаа. Энэ бол хөндлөнгийн иж шулгадаг шулуун дайныг үүсгэж. Хамгийн эмх гим хортой гэгэрлэг юм бол боолхаа гэж. Тэр нь бол одог ойлгох хэсэг. Буруу зүв аргаар төр ирэх мэдлэлд очдог. Төрийн эрх мэдлийг ашиглаад буцаагаад улс хүнцдэг булаадаг дээрэмдэг. Тэгээ булаахта зүгээр нэг булаахгүй хоорондоо булаацалтаж булаан тэрийг. Тэгэхээр зэрэг халуун хоорондоо булаацалтдаг халуун дайныг үүсгэдэг. Ингээд нүдэн дүүл харагдах ялуун шулуун халуун гурван дайнд дор Монгол ус нэрвчгээд монголчууд бид нар өөрсдөө энийг олж харж чадахгүй. Нөгөө махан биений маань 2 мм нэгдчихэд байгаа болохоос тархины ухааны сүнсний зүрхний мэлми маа нэгдэг учраас бид нар энийг олж харж чадахгүй. Тэгээд улс гэрийнхэн дотоод тайсан болчиход баттхан өөрийнхөө тайсан 3 сая монголчууд эх орныхоо өөрийнхөө дотоод тайсан болчиход бид нар өөрсдөө уул үндэстний дотоос юм уу одоо ингээд бороотуулаа сууж. Тэр гадаадын хөрөнгө оруулагчид гэж нэг гэдэг нэгтэй тэр гадаадын булаан дээрэмдэгчид тэр долларын эзэд банкны эзэд тэр бол бидний дайсан биш ээ. Тэдний 3 сая монголчууд өөрсдөө алдаагаа олоо харчвал энэ амархан шийдэж болно. Бидний ярилцах цаг их том баг юм. Магадгүй яг өнөөдөр энэ ярианд хөтлөгдөөд ирчүүд маргааш би ингэж л баруун хөлөөс алхах хэвстэй байна гэдгийг мэдрээ сууж байгаа хүн бол таны яриаг цааш нь үргэлжлүүлээ сонсхийл гэж бодож байгаа хэл та. Тэгэхээр 23-нд Монголхан авах ингээд лекц болно. Энэ лекцэнд ир хүн болон оролцох боломжтой. Ер нь сонирхсан хүн болон гэж гэгээрэл төрхийн тулд өөрийгөө мэдрэхийн тулд асуух боломж хэрэг нээлттэй. Манай актем бол нийгэмд үйлчлдэг нээлттэй үйлчлдэг төрөмс байгууллага. Тийм учраас бид нар үүсгэсэн цагаас байгуулагдсан цагаас эхлээд нийгэмд бүх зүйлийг нээлттэй айл болох үн төлбөргө хүргэдэг. Бид нар жил болгоны 3 сарын 9, 3 сарын 23-нд хаан хатан ухааны лекцүүдийг үн төлбөргүйгээр нийгэмдээ хүргэдэг. Хүссэн хаан ухаан суралцсан, эрт тул ухаан суралцсан би эр хүн бай, эр хүн байх зам мөрөө олж авъя. Мэдүүлж хөөгөө мэдээ гэсэн хүссэн хэн ч ирж бол. Монгол улсын ерөнхийлөгчөөс аваад жирийн ард иргэд. Жирийн ард иргэдээс 76 төшөөдэй сай дарганараа хинээ хүртэл бүгд ирж бол. За баярлалаа. Тэгэхээр бидний ойрлогыг хүлээн авч өнөөдөр студид манай ирж ярилцлага урнуулсан таарт баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. Өзөгчтэй өдрийн цачин ярилцлагын цаг энд хүрээд өндөрлөж байна. Маргааш эрт цагийн баярын өдөр Монгол эрт хүн та Монгол улсын маань төрийг төшөлч хаан ухаантай юм а. Тийм болохоор эрт хүн болгон өөрийн гэсэн бодолтой гэгээрэл дүрх зам мөрөнд тэгш байх болтугай гэдэг өрөөлийг өргөн дэвшүүлээ. Ярилцлагын цаг маань энд хүрээд өндөрлөж байна.